세면은 닉네임 빈디가 오름쇼 쇼 아쉬운 다른데? 뭐 팀 짜한테 피 돌싸? 명도 안 짜한테? 어이! 으씨! 이만 흐트 자, 잠깐 타라고 나도 좀 뒤에 미쳐온 적 있지 아, 어떻게 해도 진짜 니가 나도 니가 유머 먹지도 못했지 구야 올 그 주때만 타라고 돌았다 니리 뭐? 니리! 나도 좀 뵌 쪼그리 Я обсорсан шин амс. За, энийг амсъя да. Анда амс авсан юм уу? Хм? Амс авсан юм уу? Тэглээр яарын цай амс авлаа дэлгүрээс. Эндэ л та. Юу, амс хүртлөө? Тийм. Чадах билээ ч дээ. Цасан шуучи нат таан ирээч. Энэ нүн өрөнд орчлоо мөнгө хэрэгтэй байна яах вэ? Тэ би яах надад мөнгө байхгүй шүү дээ. Ээ ментал та. Зэ гадаа хөтөм болж юм да. Өчтөр. Малгай хөтлөж авсан. Цаг малгай авсан шүү дээ. Анда чи малгай авсан юм уу? Тийм юм шиг малгай авсан. Ментал та. Хэ? Ментал. Я триходы гэдэг шүү дээ. Трихон өтриний хоолы. Анда хоол идчихэж байгаа юм уу? Нэг хоолыг би ганцаар идэлтгүй. Мандалт татгүй. Аа, цаа хүрэл юм хөө. Кино зилдэг. Гандас тэ. Мандалта тху. Юу яах вэ чи? Мандалта. Чи би дандаа л ингэж чамтай нөгөө юм хуудаа штэ. Тэгээ чи надаа ингэ тарга аваад би надад заахан таардаг штэ. Амдрал даах уу таахгүй. Сүртэн штэ. Стаа баярлалаа. Зүгээрээ. Ман цай дэлгэр урсан бохгүй юу? За. Өөрт нь гал тарга аваад дууцгийг бие бодъё гэж бодоод. Тэгсэн чинь нэг тарга авал наа тарга гэж үнгүү гэж байгаа юм бит. Тэгэл чамд өгсөн бохгүй юу? Илүүгээ. А энийг над зориулж бол аваагүй юм уу те? Зориулж бол аваагүй штэ. Өөртөө аваа гэсэн чинь наадах чинь үгүй. За за. Тэгтээ яг тэ чи надад надад өгсөн. Чи амар баярлж байна мэн. За зүгээрээ. Зүгээр. За яв яв. За. Мара мара хөдлөх юм бэ. Мандал та тэхүү. Чамайм гонто зогс тийм дээ. За за за. Гараа тас чам зогс. Ээ ингээ яж. За. За. Зүгээр мандал та. Мандал та. Тэгэхэд зүгээр мандал та. Тэвтэ бичлэгийг үздэг та бүхэнд маш их баярлалаа. Бичлэг таалагдсан бол subscribe дараха.